Чи магадгүй гадаад сурмаар байгаа хаа. Тэг хаанаас хэлхээ мэдэхгүй те. Эсвэл англи хэлдээ тийм сайн биш. Гадаад сурыг хэлж хайгаад байж магадгүй. Би бас яг тийм байсан. Миний англи хэл тийм сайн биш. Тэгэхээр муу англи хэлтэй. Би тийм том газараас тийм англи хэл тийм том газар сураагүй. Тэгээд би яг хаанаас ихсэн бэ гэхээр нэг юм жижигхэн сумаас ихсэн байхгүй юу. Хөдөөний хөөсөн мантуу говийн бороос ихсэн. Тэгээд одоо яг Америкийн нэгдсэн улсад 2 дугаар курстэй орох гээд ингээд байж байна. Тэгэхээр хэрвээ чи англи хэлээ сайн мэдгүй эсвэл гадаад яа сурахаа мэдгүй бол би жоохон өөрхөн түүхийг чамтай хуваалцъя. За би бол сайн хэлсэнчлэн жижигхэн суманд амьдардаг малчин айлын хүүхэд. Тэгээд нэг жилийн хугацаанд сайн бэлдэж байгаад Америкт ирсэн байна. Тэгээд нөх амар тийм сүртэй бэлдсэн ер нь бол чи ч гэсэн бас бодож байгаа бох. Чи бас гадагшаа сунмаар байгаа тий. Эсвэл Instagram оронгууд зөндөө олон гадаад сурж байгаа хүмүүс стори гээл чи ч гэсэн бас ямаарч байгаа ч юм. Эсвэл ээж аав чинь хүчлэлээж байгаа юм уу те. Гэтэ чи хаана хэлэхээ яахаа мэдэхгүй байгаа. Би ч гэсэн бас адилхан байсан. Гэтэ би нэг тийм том сургуульд бол амар тийм том NYU Harvard бол тэнцээгүй. А гэтэ ямар ч гэсэн өөрийнхөө хэмжээнд яг өөртөө тохирсон сургуультай сураад одоо ямар ч гэсэн Америк боловсролыг эзэмшээ явж байна. За ер нь ирээд 1 жил болсон байна. Бараг 1 жил болсон байна. Эхний жилээ гайгүй амжилттай төгссөн. 3.9 дундчтай төгссөн. Би чинь англи бүр амар муу англи хэлтэй. Дөнгөж 6.5 IELTS дээр авсан. Гэтэ 6.5-тай ч гэсэн яг намайг авахт над тохирсон тийм сургуулийг олсон. Чи ч гэсэн юм боломжтой. За хамгийн том асуудал бол англи хэл. За англи хэлээ яаж сайжруулсан бэ гэвэл амар олон YouTube-ийн бичлэгүүд үзсэн тий. Тэгээд англи хэлний курс авсан. За ер нь эхлээд бол яг англи хэлийг YouTube үзээд өөрөөгөө сурчий гэж яж байгаа. Тэгээд сүлд нь яалчгүй тэгээд тийм системтэй юм хэрэгтэйс учраас YouTube дээр үзчихсэн юмнаас англи хэлийг ер нь YouTube-ээс сайн үзээд, кино сайн үзээд тий. Кино үзэхдээ манай хуучин ерөнхий сайд шиг тэмдэглэл хөтөлж үзүүл сайн. За дараагийн юм юу юм бэ гэхээр Америк admission process өргөдлөө яаж явуулах юм, өргөдөлтөө яаж бэлдэх юм гээд. За би миний зүгээс болохоор би Доронгой аймгийн төвдөө сурсан. 9-р ингээд төгсөөд сумынхаа төвөөс аймгийнхаа төв рүү сурахаар очиод. За ерөнхийдөө яг юунд анхаарсан бэ гэхээр сайн дурын ажилд анхаарсан. Аль болох тийм Америкийн засгийн газрын тийм нөгөө нэг үнэгүй англи хэлмэл эсвэл тийм American corner энэ төргээд тэр нөгөө нэг Америкийн тийм зөөлөн хүчний бодлогын зөндөө юмнууд байдаг. Тэн дээр очиод сайн дурын ажлыгээ тэр хүмүүстэй уулзаад англи хэлээр ярих хичээгээ те. Тиймэрхүү юмнуудыг хийсээр байгаа. Одоо нөгөө нэг эсэн дээрээ бичихтэй яг тэр нөгөө хийсэн туршлагаасаа сайн хуваалцаад тэгж явж ирсэн. Тэгээ яг хэрвээ чи мэрэгжлээ сонгоцсон юм бол яг мэрэгжлэрээ юу хийх юм, яг мэрэгжлтэйгээ тохирсон тийм уялдаа холбоотой ажил хийх хэрэгтэй. За би болохоор хүрээлэн буйрчноор суралцдаг. Тийм учраас одоо Sustainability Corps тодорхой хөгжлийн төвтэй хамтарсан тийм ивент зохион байгуулах, тийм их янз бүрийн сайн дурын ажлуудыг хийх, аймагтаа тийм хогтуг ажил хийх мэт гээд зөндөө олон тийм сайн дурын ажлуудыг зөндөө хийсэн. Тэгээд явсаар агаад ямар ч гэсэн ингээд Америкт ирсэн байна. Америкт 1 жил болсон байна. Зөндөө Америк хүүхдүүдтэй найзууд болж байна. Миний англи хэл үнэхээр муу байсан. Үнэхээр юу ч байхгүй. Гэтэ энд ирээд мэдээж ирсэн хойноо англи хэллээ сайжруулаа, хүмүүстэй яриад гайгүй болж байгаа юм. Ямар ч гэсэн бакалаврын төвшөнд эссе бичдэг болсон байна. За ерөнхийдөө бол миний түүх бол нэг юм. За тэгвэл одоо чи яг юу хийх болох юм бэ? Юу хийж чадах юм бэ гэх юм бол YouTube дээр сайн судлаа, кино үзье. Ерөнхий сайд жишээ кино үзсэн юм дээрээ зөндөө кино үзэнгээ тэгээд яг яаж хүмүүс хооронд харьцсан талаар нь ярилцъя. Тэгээд сайн дурын ажил хий. Сургууль дээр ч юм уу, эсвэл аймгийн төв дээр ч юм уу, хотын нийслэл дээр ч юм уу, ямар хаана хайсан хамаагүй юу болж гин те. Англи хэлтэй холбоотой юу болж гин бүх ивентэн дээр оролцъё. Тэгээд зүгээр суугаад яах вэ? YouTube үзье. Ямааргаа улсаа судлаа. Австрал, Солонгос зөндөө олон улс байгаа. Хятад байна. Бараг зөндөө олон хүмүүс гадагшаа явж гин. Би бол хөдөөний хөөсөн манд тойжод одоо ингээ Америкт ирсэн ингээд байж гин. Тэгээд би болоод байгаа юм чинь чи ч гэсэн болох бах. За тэгээд амжилт хүсье.